Манс найзд амар хайртай аз хосоо ахын дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Өмжил радио тантаа сонсогч та бүндээ баярлалаа. Айдууны мэдчилгээ маань үргэлжилсээр. Ингээ та бүхэнд хүргэж байгаа дараагийн нэгэн мэдчилгээ маань Монгол улсаас уга хамгаас хайртай ээж бүрв сүрэн хайртай эмээ лавга нартаа олон улсын эмэгтэй жүдэн баяр Мартин амны мэндийг үргэлээд хүүхдүүдээс нь айдууны мишгээ төвшүүлгийг хүссэн юм байна. Ингээд юу нэг түрүүнд мишгээнийх эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна уу? Аа байна. Сайн байна уу та? Аа Улаанбаатар хотоос эмжил радиогоос тантай холбогдож байна. Наа таны хүүхдүүд танд баярын мэндийг төвшүүлсэн байна. Баярлалаа. Хайртай охин мөнх зүйл алтан туяа сод баяр нараас нь айдууны мишгээ төвшүүлсэн байна. Тэгэхээр энэ цаг мөчид таны хайртай хүүхдүүд радиогоор ээжийнхээ дуу хоолойг сонсож байгаа юм байна. Хүүхдүүдэд хандаж юу гэж хэлэх үү та? Хүүхдүүдэд баярлалаа гэж хэлэх үү та? Аа та мэндийгээ сонсороо та. За. Ингээд сонгогч таа хүндэ хүргэж байгаа энэ хөө сайхан дуу маань Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Бат сайхны уран бүтээл Ижитэгэ байх жаргалтай гэдэг сайханд байна. Энэ хөө дуугаар Монгол улс уга хамгаас хайртай ээж Пүрүсрэн хайртай эмэл хавганардаа олон улсын эмгтээчүүд эмээр Мартин амны мэндийг хүргээд хан хорвогийн хатуун ухаанд хайраар бидний дутаагаагүй ээж мэн зүүнээ сүвгчээр багтах он жилүүдэд зүгээр л дэргэд мэн байж хайрал тандаа хязгааргүй хайртай шүү гэд охин мөнх зүйл алтан туяа хүү сод баяр нараас нь энэ хүн сайханд үзрүүлсэнийг хамтдаа хүлээвэн сонсцгоё. Зүгхүй хүүгээ
텐데 운수대 저번도 해체 없이 흑함이 사던 애니큰 허루와 여름의 눈을 못사 애치대게 Эмжил радиот хамтаага сонгож тавханда баярлалаа. Сонгож тавханда хүргэсэн энэ хөтөлбөр маань Монгол улсын соёлын дүрмийн ажилтан дуучин Бат сайхны уран бүтээл Ээжтэйгэн байх жаргалтай гэдэг сайхан дуулаа. Энэ хөтөлбөр хамгаас хайртай ээж, бүрэн сүрэн хайртай эмээ, хавгаа нарда олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8-ны мэндийг хүргээд Тойрдон хязгааргүй хайртай шүү гэд охин мөнгцөл алтан туяа хүүс сод баяр нараас энэ хөтөлбөр сайхан дүүрүүлсэнийг хамтдаа хүлээн авсан сонсцголоо. Байна уу? Ано. А таны хүүхдүүдээс танд илгээсэн айдууны мэдээг танд хүргэлээ. А манай ажлын хамт олон гэсэн танд олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8-ны мэндийг хүргэж байна. Өнөөдөр та баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. А. Танай хамт олон ажлын өндөр эмэгтэйчүүд хүүхдүүдтэй хайртай шүү гэдэг юм. За баярлалаа.